Энэ сард надаа одоо upgrade өстэй. За. 1.5 дээр ийм, 2 дээр шууд юу гэж байна? Butterfly. Энэ дээр бас зүгээр шууд ийм case hardened болгочих юм уу? AK. AK case hardened. Тэ. Fire Serpent бүр гал харагдаад байна даа. Янз бүр шүү дээ. Тэ. Гай харагдчихлаа. God of Gods шүү дээ. Тэгээд ядж яхад field test юм байна. Энэ нь болохоор factory new case hardened. За, хувь нь ч ялгаагүй юм байна те. За. За. За би өөрийнхөө хүссэн рүүгээ л явлаа шүү. Guys. За. За. Мөрөдөл сайхан. За 1 2 3. Яа, энэ нэг л алдсан мэдрэмж орж ирээд. За. Үнэ үнэ. Яа, энэ нэг л сонио ороод ирлээ. Яа. Тэгээд өгдөггүй. Бүр ингэж амар гоё очиж байгаа байхгүй юу? Тийгэгч болоо гэж бодоод байсан юм аа. За. Мөн зүүн GG Drop-тай хамтарч ажиллаж байгаа та бүхэн мэдж байгаа. Тэгээд өнөөдөр бол GG Drop дээр Safari Skin Hunt гэдэг шинэ одоо event бол зарлагдсан байна. Шинэ хайрцагнууд, шинэ event мэдээж бол гайхалтай унах болов уу гэж бол бодож байна. За, тэгээд та бүхэнд нэг юм хэлж өгөхөд, за, хэрхэн балансаа цэнэглэх вэ болон мөн яаж депозит бонус авах вэ талаар хэлж өгье. За, харагдаж байгаа энэхүү түрүүч хэсгэн дээр дарснаар, за, skin ээ хэрхэн яаж цэнэглэх одоо сонголтууд нь бүгдээр гарч ирнэ. Мэдээж бол skin ээр өөрийнхөө skin ээр дансаа цэнэглэж болно. Мөн Visa, Google Play, Apple Pay, Alipay, за, мөн coin-оор ч гэсэн одоо төлж болохоор байгаа. За, deposit bonus яаж авах вэ гэхээр яг энэхүү харагдаж байгаа цонхон хэсэгт, за, миний промо кодыг дуурайлган бичиж apply хийсээ дарснаар та бүхэн маань 7% одоо deposit бонусыг бол авах боломжтой байгаа шүү, залуусаа. Мөн Мөнзүүн CS кодыг ашигласнаар та бүхэн маань нэг удаагийн wheel бас эргүүлэх үнэгүй эрх авч байгаа. Одоо өдөр болгон гэсэн. За, тэгээд та бүхэндээ нэг зүйлийг сануулж хэлэхэд бол GG Drop энэхүү сайтандаа та бүхэн маань 21 болон түүнээс дээш настай хүмүүсийг үйлчлүүлэхийг зөвлөж байна. За, дээрээс нь амьдралаа өөрчилж болохуйц их хэмжээний мөнгөөр бас тоглохгүй байхыг. За. Шүү. За, өнөөдөр нэг гайгүй юм унахчмаар байна. Ой, та нар тэр миний reel ийг харсан уу? Тэр нэг би тэр энийг нээсэн та нарт харуулах уу би, guys? Миний reel ийг үзсэн үү та нар нэрээ? Өчигдөр хийсэн reel. Тэрийг юунаас унагаасан бэ гэхээр энэ сүвнэрээс тий, энэ сүвнэрээс унагаасан байхгүй юу? 1499. Тий. 1500, ер нь бол 1500 долларын case шүү дээ. Тэгээд эндээс 4400 хэд энэ Akihabara унагаачихсан байхгүй юу? Энэний factory new-ийг унагаасан. Нэлээд давсан шүү дээ. Амар болсон. Тэгээд гэхдээ яг энэ Akihabara-гийн ард талд нь хоол байсан гээд одоо яа. Хоол унагаачихсан. За бүр. Гэхдээ миний хамгийн өндөр юу заяа. Хамгийн өндөр drop банараа 6800 доллар. Оо. Амар унагаасан хэвээ. Hydroponic унагаасан. Тэгээд яг энэ hydroponic-ыг унагааж байхад бичлэг хийж авч чадаагүй л дээ. Ер нь бол яг өчигдөр анх удаа тэр 1500 долларын case нээж үзэж байгаа байхгүй юу? Хамгийн анх удаа. Тэгж байхдаа л бүр тэгсэн чинь шууд 4400 болж амар шээ. За, 3333 доллар юм за. Биш ээ. Юу 3333 бэ? Надад 333 доллар юм заяа. Би үнэгүй case нүүдийг бүгдийг нээсэн юм аа. Тэгэхээр энэ дээр штэ хэдүүлээ зүгээр гоё 333-аас амилаад жоохон дээшээгээ нэг 500 500 руу өгч байгаа тутахны case нэг нээж үзвэл яад юм бол доо гэж бодож байна. Эсвэл зүгээр өөр өөр case үүдтэй танилцах юм уу та нар юу гэж бодож байна? Онгойлгож байгаагүй case зөө. Харин тэхүү Battle Scarred ийм case бол байна. Тэгээ Battle Scarred уналаа гэдэг яг үнэ хангалттай байж тах уу? Гэхдээ skin ээс л хамаарах юм байна л даа. Харин тий. Тэгэнгүүт одоо би эндээс хоёрыг задлах боломж надад барай л байхгүй байна. Угаасаа л байхгүй маань. За тэгвэл All хийж байгаа л нэг дарах юм шиг. Ингээ нэг gloves case нээж үзэх юм уу? Энэ арай л их байна. Тэгэхээр энэ дээр гоожих магадлал тун өндөр гэсэн үг шүү дээ. Тий. Энэ ийм их item тай байгаа юм чинь гоожилт бол аймар орж ирнэ гэсэн үг шүү дээ. Зүгээр л нэг 50 долларын skin унахад л тэгэл бүр аймар их мөнгө алдаа. 200 нэгээд. Тийм. Тэгэхээр жоохон хэцүү л юм байна. Надад бол энэ event-ний эд нар их таалагдаад байдаг байхгүй. Яагаад тэгэхээр бага skin тэй тэгээд ашиг олох магадлалтай үнэтэй юмнууд нь аймар их байгаад байдаг байхгүй. Одоо жишээлбэл энэ минь ч гэсэн араа. Одоо зүгээр энэ чинээс 5-ыг дараал үзье л дээ гэж гоожиж юм лээ. За дарсан. За дарсан. Гоочцөө. Аа энд дав. Оо наач. 107-оор тэгээд болж штэ. Чи ашиг штэ бүрээ. 105-аар сая 105-ыг 118. Тий. 8 яаш. 13 ашиг. 13 ашиг. Гэтэ жоохон хэцүү те. Ашиг. Тэг саяны 13 долларыг 13 долларыг nice. Үу. Ээ энэ доошо нэг явчихгүй. Аа nice. Энэ чинь бүр одоо ингээ хязга ашиг штэ. Болоод өглөө. Хязга ашиг ш. 169 доллар. За 410 юу нь хэд гээд байгаа юм? Тэр хүн хэд гээд байгаа юм? 80 хэд байсан уу? 60 хэд байсан уу? 61 доллар. Надад зэ нэг гэж харагдаад байдаг шээ. За баяжаарай. 400 нэг Valueborn дарж үзэх үү болох уу хэдүүлээ. Ямар хэцүү байсан. Түрүүний тэр 300-гаа дарах юм шиг. 200 дээр хоёр дар. Тэр 100 дээр. Билдээс та. Silver knife. уу? Энэ чинээс нэг дараад үзье л дээ гэж гисэн. За нэг дарсан. Гоё утга онооч. Яа энэ айгүй юу болоо явцаа. Slaughter. Урсус. Яах вэ яах вэ те. Бараг ялгаагүй л болчихлоо. За нагсны дарч та. Бодорсон. Энэ гудруулчлаа да. За болно доо. Бити яваарай болно доо. Тэгэхгүй бол энэ Shadow Dagger ороод ирвэл тэгээ бүр жинхэнэ бүр сэгсийж байгаа. 100-аас ороод ичдэг л. Тэ бүр 100-аас доош орчихно зү бүр. 100-аас доош. За би энийг дарах дуртай заяа. Би чи эндээс case hardened талан iPhone гарсан байхгүй юу? Энд чинээс. Наач хогийн юм шиг тий. Гэхдээ зурнасан ч гэхдээ унахгүй юм шиг. Энэ минь нөгөө аймар үнэтэй шүү дээ. Яа тэр case hardened blue gem нэх ороо бол аймар хязгар юм шиг. Blue gem гайгүй ягаа лээ. Mythic одоо. Нэг дарж үзээ. Гоожвол яа бас. Э эй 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 Яа, case hard. Өө өмнө унгаас ингээ хоёр дахь унгаачлаа. Хөөе одоо шууд case hardened upgrade хийждэг үсттэй. Хамгийн аймар нь. Юу? Case hardened одоо upgrade үстэй. За. 1.5 дээр ийм хоёр дээр шууд юу гэж байна? Butterfly. Энэ дээрээс зүгээр шууд ийм case hardened болгочих юм уу? AK. AK case hardened. Тэ. Fire Serpent бүр гал харагдаад байна да. Янз бүр шүү дээ. Тэ. Гай харагдчихлаа. God of God шүү дээ. Тэгээд ядж яхад field test юм байна. Энэ нь болохоор factory new case hardened. За, хувь нь ч ялгаагүй юм байна те. За. За за за. За би өөрийнхөө хүссэн рүүгээ л явлаа шүү. Guys. За. За. Мөрөдөл сайхан. За 1 2 3. Яа энэ нэг л алдсан мэдрэмж орж ирээд. За. Үнэ үнэ. Яа энэ нэг л сонио ороод ирлээ. Яа. Тэгээд өглөө. Бүр ингэж аймар гоожиж байгаа байхгүй юу? Тэгэгч болоо гэж бодоод байсан юм аа гэж. За 19 доллараар хэрхэн амилдгийг та бүхэндээ үзүүлье гэж байна. Арай. Одоо 2 доллараас 5-ыг хаагаад эхэлдэг бас. Одоо ч чи 2 доллараас 5-ыг спамдаад эхэлдэг бас. Аймар гудард юм би. Тэгснэ буцаад аваад эхэлдэг гэстэй хэвээ. Үгүй ш та алдсан. Сая нэрээ. Энэ ямар гоё жиглок вэ? Ямар гоё өнгөтэй юм. Ямар гоё тэр glove унчаа. Vice унаж байгаа юм шиг харагд. Ямар амар гейм бодож байна тий. Хаалхад өглөө. За, өнөөдөр ингээд гударж байгаа юм байна даа. Гэхдээ би заавал upgrade-нээс skin олохдоо л олно гэж. За бүр 8 долларт төлтөн ш. За, тэгээд энэ бичлэгийг энэ хүртэл үзсэн хүмүүстээ баярлалаа. Тэгээд та нарт бас нэг зүйлийг анхааруулж хэлэхэд хэтэрхий шуналтай над шиг ингээд хэсэгхэн хормын зуур мэдээж мөнгө алдахгүй байгаасай гэж би бас хүсэж байна. А тэгээд миний одоо промо код болох Мөнзүүн M нь томоор Мөнзүүн CS гэж бичснээр та одоо GG Drop сайтад 7% депозит бонус болон нэг удаагийн wheel эргүүлэх эрхийг авах болно. Тэгээд иймэрхүү сайтууд руу орж тоглохдоо та бүхэн санхүүгийнхаа одоо санхүүдээ өндөр эрсдэлд учруулж болохуйц их дүнгээр битгий тоглоосой гэж та бүхнийгээ хүсэж байна. За тэгээд дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай, дараагийн удаад авах бичлэг хийнэ гэдэгтээ бол итгэлтэй байна. Okay, bye guys.